За, өмнөх шуурхай зөвлөгөөн дээр хөтөн дарга гэсэн үүрэг даргын энэ тухай мэдээлэл. Санкт-Петербургийн их сургуулийн засаг мэдээлэл ирсэн. BC Эрдэнэ төлөөлөгчдийн хуралд Монгол Ардын намын бүлгийн ажлын албаны ажилтнаар ажиллаж байгаа таны ажил томилогдсон байна. За, нийслэлийн үндсэн харилцааны газрын даргаар Чулуунбат засгийн газрын бүсчилсэн хөгжлийн үндэсний хороонд ажлын албаны дарга, 13-аас 14 онд Нарта удирдлагын академийг удирдлагын ухааны магистр цэгтэй төгссөн. 2003-аас 2016 оны 3 дугаар сараас нийслэлийн мэргэжлийн алдрын газрын дэд даргаар нийслэлийн үндсэн харилцааны газрын дарга, 2008-аас 2015 10 онд Улаанбаатар засаг дарга Сонгор хайрхан дүүргийн засаг даргын онцлогчоор ажиллаж байсан юм байна. За, Монгол хүн байна. За, 2007 онд Монгол Улсын ерөнхий засгийн намын газарт референт, Монгол Улсын багшийн их сургуулийг багш мэргэжлээр, 2012 онд багшийн их сургуулийг магистр зэрэгтэй. Хэмжээнд бол 27 барилга зөрчилтэй болон зөвшөөрөлгүй үйл ажиллагаа явуулж байгаа мэдээлэл байна. За, өнөөдөр бол нийслэлийн засаг даргын дэд зөрчлийн барилгууд арга хэмжээг авч ажилласан байна. За, мөн зөвшөөрөлгүй зөрчилтэй 27 барилгын байгууламжид 616 дугаар захирамжийн хэрэгшилтийг нийслэлийн нийт нутгийн захиргааны байгууллагад хангаж ажиллах чиглэлээр нийт нутгийн захиргааны байгууллагууд үүрэг чиглэл өгсөн. Төсвийн тодотголоор нийслэлийн төсвийн орлого тасалдаж байгаатай уялдуулан төсөв хөрөнгө оруулалт урсгал зардлыг бууруулах чиглэлийг ажлын хэсгийн дүгнэлтийг үндэслэн хөрөнгө оруулалтын ажлуудаас хасагдах төсөл арга хэмжээнүүдийг гаргаж 2016 оны төсвийн тодотголд оруулахаар ажил хүртэлх хугацаанд 00 цаг хүртэл, за, 6 сарын 1-ээс 10 сарын 1-ний хүртэлх хугацаанд бол 02 цаг хүртэл ажиллуулах.